Үйл ажиллагааны төлөвлөгөө. Төслийн үйл ажиллагааны төлөвлөгөө гэдэг нь тухайн төслийг эхлэхээс агуулад дуус хүртэл ямар ямар үе шатуудаар, ямар ямар ажлууд, ямар ямар график хугацаанд хэн буюу ямар оролцогч талууд хариуцсан ямар шалгуур шаардлагыг хангаж хийх вэ гэдгийг нэрэвчлэн төлөвлөсөн байхыг хэлж байгаа. Үйл ажиллагааны төлөвлөгөөг сайн гаргавал 1. Төсөл хэрэгжихэд ямар нөөцүүд хэрэгтэй вэ гэдэг нь маш тодорхой гарна. 2. Төслийн үе шат бүрд хийгдэх ажил, уг ажлуудын хоорондын хамаарал, бие биендээ нөлөөлөх, нөлөөлөл нь их тодорхой гарна. 3. Төслийн хүрээнд төлөвлөсөн бүх ажлуудыг хийхэд ямар мэдлэг, ур чадвар, туршлага бүхий хүмүүс хизээ хэрэг болох вэ гэдэг нь маш тодорхой гарна. Үйл ажиллагааны төлөвлөгөө гаргахын тулд дараах дарааллаар ажиллаарай. 1. Төслийн хүрээнд хийх бүх үйл ажиллагааны жагсаалт гаргах. Томоос нь жижиг хүртэл хийж гүйцэтгэх шаардлагатай бүх ажлуудаа гаргаж, уг ажлуудыг төслийн үе шатаар нь ангилан ялгаарай. 2. Үйл ажиллагааг дотор нь задлан нарийвчлах. Үйл ажиллагааг эхлээ жижиг үйл ажиллагаа, дараа нь даалгавар болгон хуваана. Даалгавар бүрийг хариуцах хүнийг томилох ба үүнийг богино хугацааны зорилго хэмээн үзнэ. Хамгийн түгээмэл алдаа гэвэл үйл ажиллагаа хэт олон хэсэгт хуваах явдал юм. Шаардлагатай нөөц бололцоог тооцоход хангалттай гэж үзсэн үед үйл ажиллагааг хуваахаа болно. Шаардлагатай хийх ажлуудаа орхих, мартах алдаанууд. Тэгэхээр хийгдэх ажлыг аль болох сайн хэлцсэн гаргах хэрэгтэй. 3. Дараалал болон хамаарлыг гаргах. Үйл ажиллагаа тус бүрийн хоорондоо уялдаа хамаарал болон төслийн эхлэл төгсгөл эсвэл төслийн үе шатны эхлэл төгсгөл бүртээ яаж холбогдохыг харуулна. 4. Гүйцэтгэх хугацааг тодорхой болгох. Төлөвлөсөн хугацаанд багтаан ямар хугацаанд хэрэгжих, аль ажил хизээ эхлээд хизээ дуусах вэ гэдгийг тодорхой болгоно. Гол асуудал нь нэг ажлын нөгөө ажлаасаа хамаарх хамаарлыг сайн бодож тооцож ажиллах хэрэгтэй. Мөн нэг ажлын зарцуулах хугацааг бодитоор биш хийсвэр тооцоолсон алдаа маш их байдаг. 5. Гүйцэтгэх кампань, хүн болон оролцогч тал. Төслийн хугацаанд хэрэгжих ажлуудыг тухайн заасан хугацаанд ямар хүн болон кампань хийх вэ гэдгийг төлөвлөнө. Ингэж төлөвлөгчтөө гүйцэтгэгчээ сонгоогүй байгаа бол гүйцэтгэгч сонгохтой холбоотой ажлуудаа бас төлөвлөхөө мартуул зай. Төслийн ажлыг төлөвлөхдөө төслийн ажлын цар хүрээнээс хамаарч төслийн хяналтын цэгүүдийг тодорхойлно. Төслийн хүрээнд хийгдэх гол ажил, үе шатууд, хяналтын цэгүүдийг тодорхойлохдоо бодит хэрэгжих үйлс байх. Мөн хит олон хяналтын цэг оруулахгүй байхад анхаарна. Хяналтын цэг гэдэг нь төслийн багийн нийтдээ хийх ажлыг бүлэглэн тодорхой үе шатуудад энэ ажлууд дуусна гэж үзэх хугацааг хэлж буй юм. Төслийн менежментээр хэсэг бүлэг буюу үе шатад ажил дуусах бүрд ажлаа дүгнэж хааснаар дараагийн шатандаа шилжиж явдаг үлээ. Төсөл нь урдээс тогтоосон тодорхой ажлын цар хүрээнд хийгдэх ёстой. Хэрвээ энэ хүрээ цаг хугацаанаас хэтэрсэн тохиолдолд төслийн зардал цаг хугацаа нөөцөд нөлөөлдөг. Иймээс хяналтын цэгээ зөв тооцож энэ цэгтээ тухайн бүлэг ажлаа хийж дуусгах гэдэг төслийн амжилтын гол шалгуур болдог. Үйл ажиллагааны төлөвлөгөөг нарийвчлан боловсруулах болон төслийн хяналтын цэгүүдийг тодорхойлохдоо оролцогч талуудаа идэвхтэй оролцуулж нөөц бололцоо хүчин чадлаа маш сайн харгалзан үзэх хэрэгтэй.